That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. Манайх эрг дээр нууцаа дэлхээгүй гайхамшигтай газрууд олон бий. Эдгээр газруудыг зарим эрдэмтэд судалгаа шинжилгээ хийж, өөр өөрийн өнцгөөс тайлбарлахыг оролддог боловч, зарим газрууд нь өөрсдийн нууцыг хүн төрөлхтөнд дэлгэх туйлын дургүй байдаг. Эдгээр нууц нь үл тайлагдах газруудын нэг нь Наскагийн цүл юм. Өмнөд Америкийн баруун бүрэнд орших Перу улсын өмнөд хэсгийн Наска цүлд өнөө хүртэл хүн төрөлхтөнд нууцаа дэлгээгүй гайхамшигтай аврах том зургууд олноороо байдаг. Эрдэмтэд олон жилийн турш энэхүү нууцлаг зургийн утга учирыг тайлах гэж оролдоод бараагүй юм. Эд цүлийн дунд 500 квадрат километр хэмжээтэй газартаа хүн амьтныг дүрстсэн эвдв зураас геометрийн дүрсээс бүтсэн агуу том зургууд өнөөдрийн хүртэл эрдэмтдийг гайхшруулсаар байна. Өнөөдрийн дугаарыг сэтгүүлч судлаач Цолонбаатарын Баяр миний би та бүхэн түргэх болсноо. Хүний гараар бүтсэн гэгдэх эдгээр асар том үзэсгэлэнт зургуудыг ЮНЕСКО хүн төрөлхтний соёлын өвдө 1994 онд бүртгэжээ. Энэ бол тус улсын Наска болон Палпа тосгодын хоорондох цөлийн чулуурхаг тэгш гадрах дээр зурсан олон тооны янз бүрийн дүрсүүд юм. Тэнд аавц, сармагчин, хүн, загас гээд төрөл бүрийн амьтдын 300 гаруй дүрсийг 80 гаруй километр үргэлжлэх том талбайд тун имгцэгцтэйгээр игнүүлэн зурсан байдаг. Эдгээр дүрснүүдийг өнгөн хөрсний доод талын цагаан давхаргыг гартал зорж сэлсэн тул улаавтар туяата газрын гадрах дээр тод ялгаран харагддаг. Энэхүү нууцлаг газрыг анх 1930-ад оны үед иргэний агаарын тээврийн онгоцны багийнхан нислэг үйлдэж явах үедээ анх санамсаргүй байдлаар харж илрүүлсэн байна. Хоорондоо учир хамааралтай мэт нөгөө талаас харвал үгүй ч мэт эдгээр дүрснүүдийг юуны учир ням байсан имгцэгцтэй зураг гих асуултанд эрдэмтэд 80 орчим жилийн турш судалгаа хийж өнөөдрийн хүртэл хариулт олж чадаагүй байна. Эдгээр зургуудыг бүтээсэн он цаг нь яг тодорхойгүй боловч эрдэмтдийн дийлэнх нь манай эртний өмнөх 400-аас манай эртний 650 оны хооронд энэ газар нутагт оршиж байсан соёл иргэншлийн өв байх магадлалтай хэмээн үздэг. Тухайлбал нэг зурагт гэхэд дунджаар 365 түүнээс ч олон өндсөг мушга зигзаг хэлбэрийн дүрс ашигласан байна. Үүнээс шалтгаалтгүй зарим аавц сармагчин гүрвэл бодит байдлаасаа хамаагүй том буюу 274 метр хүртэлх урттай дүрслэгдсэн байдаг. Нууцаа тайлах дургүй эдгээр дүрсийг урт хугацааны турш энэ хэвээр нь хадгалах тохиромжтой газар нь Наскагийн цөлөөс өөр дэлхийд бараг байхгүй. Учир нь энэ нутагт бүтэн жилийн турш ганц л удаа 20 минутын турш бороо ордог байна. Мөн өнгөн хөрсөн чулуурхаг хатуу тул салхины хүч нөлөөнд баг нэрүгддэг гэнэ. Тэгэхэр өчүүхэн баг хурд тундас салхилт дээрх зургуудыг үл ялг ифэдэг байна. Цаг уурын энэхүү тааламжтай нөхцөл олон зууны турш эдгээр дүрсүүдийг хэвэр нь хадгалж байгаа гэдэгтээ эрдэмтэд харин бүгд дуу нэгтэй санал нэгддэг байна. Нууцаа задлах дургүй Наскагийн дүрсүүдийг ямар багаж зэвсгээр бүтээсэн мөнд тодорхойгүй хэвээр. Гэвч үнэнд байж болцошгүй нь гараар хийсэн болох хийсэн модон хутга их таамаг юм. Учир нь энэ талбайгаас хэд хэдэн ийм модон хутга олдвор олдсон нь зарим эрдэмтдийг ийхүү таамаглахад хүргэсэн юм. Мөн хамгийн гол нь хэн яагаад ямар учраас ийм их хүч хөдөлмөр гарган байж асар том талбайг эдгээр зургуудаар дүүргэсэн болох нь өнөөдрийн хүртэл хамгийн том нууц хэвээр байгаа юм. Эдгээр зургийн талаар судлаачид янз бүрийн таамаглалт дэвшүүлсэн байдаг ч яг батлагдсан таамаг одоо хүртэл байхгүй л байна. Тухайлбал Шведийн эрдэмтэн Армин Грюан Наскагийн цөлийн нууцлаг зургуудыг олон жилийн турш судлаж үзээд тайлбар олоогүй тул эдгээр зургуудыг зүгээр л өөрсдөө бий болсон санамсаргүй тохиолдол хэмээн дүгнээд дахин судалгаа хийгээгүй байдаг. Гэвч байгаль өөрөө хэрхэвч ийм олон тооны ач холбогдол бүхий дүрснүүдийг санамсаргүй байдлаар бүтээх бараг л боломжгүй гэдэг нь хүн бүхэнд ойлгомжтой. Тэгвэл 1946 онд Германы математикч одоо орон судлаач Мария Райхи Наска цүлийн зургуудыг судалсан байдаг. Наска дах зураг нь эрт дээр үед уг цүлд амьдарч байсан овог аймгийнхны сансар окторгын тухай мэдлэгийг харуулсан хэмээн тэрээр үзжээ. Тухайлбал тэд өөрсдийнхөө хамгийн сайн мэддэг одны орт окторгын сонирхолтой биетүүдийг зурсан байж магадгүй хэмээсэн юм. Гэвч энэ талаар судалгаа хийдэг өөр олон эрдэмтэд түүний таамгийг ор үндэслэлгүй хэмээн нягцаасан байдаг.
Тэгвэл зарим судлаачид Наскагийн зураг усан судалтай давхаргыг заадаг хэмээн үздэг байна. Наскагийн цөл нь дэлхий дээрх хамгийн их ган гачигтай газрын нэг гэгддэг. Энэ ч утгаараа судлаачид энэ газар нь тухайн үеийн овг аймагуудын усны шүтээн байсан байж магадгүй хэмээн үзжээ. Зурган дээрх дүрсүүдийн тусламжтайгаар мөнхийн рашаан ч юм уу эсвэл цэнгэг усны нөөцийг олж тогтоох боломжтой байсан хэмээн тэд үзсэн бололтой. Гэсэн ч энэ таамаг мөнд тэмчих дэмжлэг авсангүй. Тэгвэл 1955 онд Их Британий судлаач Джеймс Мозел гихч эрдэмтэн Наскагийн зураг буй газар нь эрт дээр үед хари гаргийнхны хөлгийн нисч буух талбай байсан хэмээх таамагийг төвшүүлсэн юм. Түүний энэ таамаглал нэлээд түгээмэл бөгөөд өнөө хүртэл энэ таамагийг дэмждэг хүмүүс ч цөнгүй бий. Гэвч хари гаргийнханд нисч буухт нь 500 квадрат километр хэмжээтэй ийм том талбай ямар шаардлагатай байсан гэдэгт хинч үнэмшилтэй тайлбар хийж чадаагүй хിവэр байна. Ямартач эдгээр дүрснүүдийг хари гаргийнхан бүтээсэн байж магадгүй хэмээн олон эрдэмтэд санал нэгддэг нь үнэн. Учир нь тухайн цаг үед ийм дүрснүүдийг ийм нарийн тооцоололтойгоор бүтээх ямарч технологи болон боломж байгаагүй нь үнэн. Ядаж агаарын орон зайгаас харж байж эдгээр зургуудыг зөв сурч байгааг харж тооцоолох ёстой. Иймээс тухайн үеийн хүн төрөлхтөнд ийм чадвар болон технологи байгаагүй гэдэг нь маргаангүй үнэн. Харин энэ зургуудын талаарх хамгийн эцсийн бөгөөд хамгийн олон эрдэмтдийн санал нийлсэн хувилбар бол эдгээр зургууд нь газрын зураг Хуан Фи эсвэл харинхны нисэлхийн талбарч биш. Харин эдгээр дүрс нь шашны зан үйлд ашиглагдаж байсан гэсэн дүгнэлтэд эрдэмтдийн дийлэнх нь санал нэгдээд байна. Уг санааг баталсан нэгэн олдрогч тэд илрүүлсэн юм. Олон тооны дүрснүүдийн хажууд баг зэрэг өндөрлөг газраас эрдэмтэд модон дэвсгэрийн уул мөрийг олсон байна. Мөн тэндээс өрд цагт Өмнөд Америкт үржил шим эд баялагын бэлэгдэлт тооцогддог байсан далайн дунг мөн олсон байдаг. Энэ нь тухайн үед Өмнөд Америкт амьдарч байсан хүмүүсийн гол тахил байсан бололтой. Гэхдээ энэ таамаг бол дийлэнх судлаачдын дуу нэгтгээр санал нэгдсэн таамаг болохоос биш, ягч бас үнэн бодит гэсэн үг биш. Ямартай ч Наска цөлийн эдгээр нууцлаг зургуудын талаарх судалгаа өнөөдрийг хүртэл үргэлжилсээр байна. Хизээ нэгэн цагт хин нэгэн нь эдгээр зургуудын жинхэнэ учрыг магадгүй тайлбарлаж чадах байх. Тэр цагийг болтол энэ бүх зургууд хүн төрөлхтний асар том нууцуудын нэг хിവэр үлдэх бололтой. Та манаа сугийг дэмжиж буйган илэрхийлэн энд харагдаж буй данс руу мөнгөн ханд бэлгэх боломжтой. Мэдээж таны өгч буй хандлагт урамшиж бичлэгээ илүү чанартайгаар илүү тогтмол хийхийг хичээж ирмэлсэх болноо. Дараагийн дугаараар уулзсан түр баяртай.